1 2 3 1 2 3 байна, байна, байна. Яа, байна. Амар байна. Манай баг баалаас харагдчих. Нас. Манай ди яг одоо энд ингээд арзганаа сууж байгаа хооронд Specialist Gloves Fade задрахад бэлэн болцсон байна, guys. Цэдлэлт хийх байгаа бол төвшөн гэсэн promo кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэдлэлт хийхдээ манийхан promo кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуу за. Мөн бичлэгэн дээрээ like дарж subscribe хийхээ мартуу за. Одоо маань за энд одоо 267 хүн оролцсон. 7 доллараар зарлагдсан, 300 үнээр тавигдсан энэ gift рүү gift маань задрахад маш ойрхон ирчихсэн. Араас нь Asiimov задрахад маш ойрхон ирсэн байна. 10 сарын 21-ний өдөр 3 цаг 53 минутанд задарна гэж байна. За, үлдсэн хэд нь болохоор нөгөө budget хөөрхөн gift үүд маань ингээ байж байгаа. За, энэ 6 доллараар 700 хүн оролцсон гэснээс 255 хүн одоогийн байдлаар оролцочоод байгаа. Энэ бол тэгээ яг нэг л өдөр задрах нь хууль баха гэж бас би бодож байна. За, тэгээд бяцхан gift үүдээ бүгдээрээ хамтдаа хийж тавиад, за, roast me гэдэг case ийг бол хэдүүлээ баахан нээсэн байгаа. За, өнөөдөр хэдүүлээгийн нээх case бол Pro Farmer гэдэг case. Тийм ээ. Wildfire, Ice Cold, Printstream. Магадгүй Nice Cold энэ Wildfire-ыг саяхан хийцэн юм чи, тэ? Нэг ч гисэн хүний inventory д item нэмье хэдүүлээ. Баг төсөл өртгөөр, тийм ээ. Өөрхөн profit тай гараад ирвүүгүй юу? Энийг саний Драка бас хийч. Яг тийм үстэй. Үхүү. Энийг print stream үлдээч. Бас хийч. Энэ Searing Rage гэдэг энэ бас надад бол янз янз харагдаад байгаа юм да. Ер нь гэхдээ best drop нь юу юм? Okay. Дээдэлтэй хэдүүлээ одоо энийг унгаалаа, энийг унгаалаа, тэ. Йоо, яа, бурхан маань гэдэг. А, Blunt Sport унж штэ. Дээш унж байна. Энэ үрт унлаа. Одоо энэс дээшиг item нууд. Унаагүй. Glitch paint хийсэсгүй. За, Joker бол хэд юм? 5000. Okay. 5000 шүү дээ. Угаас ард зүрхлэхгүй. Э э э. Йоо, арайч тэ ихтэй ингэж амар сүрүүлээд тахтай явах тэ. One more time. Тэгтээ одоо энэ минь л унсан байгаа дайг бол өө Mjolnir унсан байна. Хүү хөө. За, вэж одоо хэдүүлээ. Энэ унсан зүйлсийг 45% chance та. Nope. Аа, ёо ёо. Choose a correct item гэнэ. Юу вэ? Nope. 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 Юу вэ? 5 item сонгочоод Nope. шүү дээ. А, арай арай энэ дээр өө болдгоо насаа. Сүрч гээд байгаас та нар. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Да навш гэж аанаас. За, бос бос. Mjolnir унгаалаа. Negev-ийн skin гэхэд бас замбрааг үнэтэй байгаа юм шүү те. Арайчтай юм ч тоо. Ааха, юун төлөвлөгдөөгүй skin үүд, тийм ээ. За, одоо зарим нэг гэхдээ хямдхан skin үүдээ хэдүүлээ бас bundle наа заяа. Одоо жишээлбэл Ice Cold-ын USB Print Stream хоёрыг bundle аад 200 хүн. Тийм ээ? Суп. Ингээ хоёр skin хожно гэсэн үг байхгүй юу? Ингэтлээ энийг энэтэй M4 skin болоод AK-47-гийн skin хоёрыг, хоёр шир rifle bundle. За, энийг бол дангаар нэч. А янзаа үстэй. Эндээс нэг юм өгөндөө. Эндээс нэг юм өгөндөө. Манайс өгөндөө. Супера. Оо, дайжгүй штэ хөөе. Gamma Doppler Falchion Knife. GG.